За явсан. За самбатхан уу өвлийн өнгөн аавна. Олс холын газраас хүүхдүүдэн баярлал гараа лээ. Одоо ингээд солонгос сонсох ихний айлаар болов. Өө. Аасаа юу? Супер. За сайн байна уу? Өдөрөөр цасмасны орноос цасан охид минь өнөөдөр баярлахаар явсан бол соглог хоёр хүүгүнээ дагуулаад ирлээ. За, өнөөдрийн үгээр хүүхдүүдтэй билгийн тараахаар явж байна. Ямар хоёр? Манай хүү унтчих шүү. За, зүгээр. Билгийн хажууд нь явчих. За. Ой нэр их хөө авда. Билгийн авда. За. За бүгнээ билгийн авда. Авч өгөө. Ээ, Merry Christmas. Happy New Year. Та дээж зогсоо зүгээр. Аа, хамгийн сүүлд. Оо. Комдоо. Бүгнээ тийш. Наад мото хаагаад шүү. За, 1 2 3. Бас. Чөл. За. Ана, 봉기나, 하나, 둘, 셋.